Эргэн зүгт сэлгэр ажиллагаа хоёр үргэлжлэж байна. Яг одоо бид нэр мөнхийн өсөг компани маркетингийн албан дээр үлдсэн байна. Ингээм амттай бүдэд татчих орцгой. За, сайн бацхан уу? Хоёрын олон тоглолтын билетүүдийг ямар ч хэлсэн юм уу гэсэн санаж байна. Алдарт бэн сэлгэр хөтлийн тасны Калгар тэмгийн хөтлөд залууч их олон байна. За, энд нэг залуу бол их л хөө хөтлийн хэлцаа таньда. Өөрчлөл өгөх юм шиг байна да би ер нь. За, өөрхөө. За, саман. Хэм билээ. Наран. За, наран гэдэг үг лээ. Үгүйс компани эдийн засаг. Эдийн засагч аа. Эдийн засгийн байдал ямар вэ? Эдийн засгийн байдал ер нь гоё анаа. Тэлгүй үү, тэ? За. Тэгээ бид нар энэ гард дороос гэсэн өрөөтэй явж байгаа. Энэ мэдээ таны ширээ юм шиг байна. Тэгээ та нар ингээд энэ ширээ дээр тавьчих болно. Тэгээд та нар гахтаа ч юм уу, тэ? Ингээд гахтаа ингээд байгаа юм хэрэг танай бодлоо. Гэлэг болох. Тэр хамгийн одоо богинохон хугацаа хэмээх бодлоо гэлэг болох. Тэгтгэл төр байгаа тань. Баяр үргээ. За. Тэгээ дээрэс нь энэ оны сүүлээр бид нар 50 байгууллага явж байгаа байхгүй. Тэгээ 50 байгууллагын залуучуудын хооронд ацлуудын хооронд ац суглаа явуулаад хэрвээ та ацсан болж чадах юм бол хадаад одоо хосороо аялах хэрэг юм бичгэн эзэн болох юм. Тэгээ өөрт чинь одоо гадаад аялах хүсэн өрөө амжиг аялах байлгүй тий. За баярлалаа. Амжилтсэн. Ингээд сэлгэр ажиллагаа хоёр үргэлжлүүлж гээ. Яг одоо бол мөнхөөс компани маркетинг албан дээрээс дараагийн хадварыг хэлтгэлээ. Тэгээ тун гутгаа би танай офис дээр очих болно. Та гутаа гэлээ талчаад намайг хүлээж аваарай. Бид энэ очих гарын билег гаргаулнаа. Баярлалаа.